Өнөөдөр байдлаар манай улс дээр эргэлдэж байгаа дөрөв дэх төвийн нэг нь уулуурхайн салбарт хамаарч байна. Цаашид энэ салбар илүү эм үрдэг шингэсэн ил тод худалдааг явуулах боломж хуулийн хүрээнд бийлсэн. Салбарын урд талын дунд хугацаанд баримтлах бодлого ойрын хугацаанд оруулах ажлын талаар зочинтой манай сэтгүүлч гэрэл чулуун ярилцсан. Үзэгчтэй цагийн хүртэлтээр үргэлжлэн та бүхэн зочны ярилцсан цагаар бүгдэл боллоо. За бид энэ удаагийнхаа дугаархаа Улуурхан сайд Улаанбаатартай. Энэ жил одоо 100 жилийнхаа өдөрт тэмдэглэж байгаа Улуурхан салбарын өнөөдөр үргэлжлэл болох цаашны төхийн тухаар ярилцахаар өрөөд ирнэ. Тэгэхээр Улуурхан бүтээгдэхүүний биржийн тухай хууль баталж чадсан. Сая бол ингээ яаралтай байдлаар одоо журам батлаад шинэ одоо хийхдээ хийж байна. Энэ биржийн тухай хууль хэрэгсэлд орсноор цаашид Улуурхан салбарт төвлөрүүлж байгаа одоо татвар хураамжийн хэмжээ гэдэг юм. Ил тод байдлын хэмжээ яаж одоо өөрчлөгдөв? Бирж гэдэг ил тод байгаа шүү дээ. Энэ чанарын нүүрс, ийм чанарын нүүрс, тогтсон нүүрс ямар үнэтэй байна аа өнөөдөр энэ 7 он. За энэ чанарын эрчим хүчний нүүрс ямар үнэтэй байна аа энэ 7 он. Зис ямар үнэтэй байх юм бэ гэдгийг одоо өнгөрсөн хугацаанд ер нь дэлхий бодож олсон хамгийн шударга зүйл бол бирж биш шүү дээ. Тэн дээр үн тогтдог, тэрнээсээ татвар урамж авдаг, тэрүүгээр нь боддогч худалдаа авч уулздаг. Энэ дэлхийн жишгрүүл одоо бид явж байна гэсэн. Явахын багц энэ дэлхийн хэрэгжүүлж байна тийм их олон жил ярьсан олон дарамтууд олон энэ зүйлийг их зогсоосон олон далын чинь нөлөө одоо бид энэ одоо энэ засгийн газрын үйл ядаж одоо нүүрсээ бирчээр зарах цаашдаа зисээ зоншоо цөмрөө алтаа бирчээр зарах юм зорилготой байна. Хууль нэгд гарсан. Тэгэхээр хуулийн хэрэгжүүлж бид үтцгийн асуудлыг шийдэж явж байгаа. Тийм яг таны хэлж байгаа бид үтцгийн асуудал бол хамгийн чухал тулгамдсан асуудал. Тийм ч учраас эхний ээлжинд 30% гэдэг нь бид бүтцтэйгээ холбож ярьж байгаа юм. Яагаад 30% гэдэг нь байн дурдаад байна гэхэд бид бүтцийн өнөөдрийн хүчин чадал маань хилээр одоо тэр хил дээр аваач зарах боломж маань өөрөө 30% байна. Энийг бид 24 онд 50 60 70% болгох тийм нэг хоёр жилийн дараа 100% болох энэ зорилт байна. Тэгжиж одоо бүх зүйл ил тод болно. Одоо хятадын талбарчсан одоо харилцагч одоо худалдаа авах талбарчсан юм нь ойлгомжтой болно. Хинтээ яаж харилцах ойлгоно. Энэ бол жижигэн жишээ. Бид нэг шинээр бодоод авчихсан. За уулуурхайн салбарын хувьд эрчим хүчний салбарт одоо яалтшгүй. Хамтын ажиллагаа гэж ойлголоо. Эрчим хүчний салбарыг бол уулуурхайн салбаруугаар одоо төсөөлхийн аргагүй. Жишээ нь баг нуур, шивээ овоо, зэрэг томоохон уулуурхайнууд бол эрчим хүчний нүүрсээр одоо хөрсөж байна. Гэхдээ яг энэ баг нуур, шивээ овоо, шарын голын уулуурхайнууд инжилээс бол амжилт нэмэгдсэн одоо яг энэ нэгж төвчлээ салбарын хатгалыг дагаад уурхаас хүнд байдал орсон байдал асуудал байна. Тэгэхээр энэ дээр засгаас цааш ямар арга хэмжээ явах вэ? Ялангуяа энэ тарифны асуудал дээр ямар бодлого барьж ажиллах вэ? Эдийн засгийн муу байна. Дотоодын нийт төлөвийн өсөлт удаан байна. Эдийн засгийн одоо энэ тэргүүлэх салбарууд ард иргэдэд хармаан байх одоо шударга ёсоор очихгүй байна. Тийм ч учраас иржинд тухай үйл гарч ирж байгаа. Ийм үед төр энэ салбарыг хатуу бодлоор авч явах нь арга байхгүй байна. А 3 4 жилийн дараа эдийн засаг арай солонгороод одоо юм уу жоо ил болсны дараа бол энийг чөлөөтэй яг зах зээлийн өрсөлдөөнд нь оруулах уурхаа өөрөө ашигтай ажилтдаг эрчим хүчний салбар өөрөө ашигтай ажилтдаг энэ чиглэл рүү нь явуулах ёстой. Гэтэл бид энийг явуулах ёстой гэж бараг 30 жил ярьж байгаа. Өнөөдрийг хүртэл дагуул байна. Тийм ч учраас уурхаанууд албахтай байна, эрчим хүчний салбар албахтай байна. Бүх асуудлыг хөл зааж өгч төр таан гэдэг нь төрийн мөнгө биш, асуу төлөвшлийн мөнгөөр төр зааж өгч байгаа. Энэ бүр их урт хугацаанда бол маш хортой. Тийм учраас айжуу ёо явандаа баг багаар одоо юм уу уулуурхаагаас бид их орлого олох ёстой. Тэрийг бүгдийн халамж юм уу төсвөрөд хараагаад явуулах болохгүй. Энэ олсон мөнгөөрөө одоо тэр уурхаага хөрвүүлдэ. Уурхад очрогдсон байгаа технологи дээр шинжлэх, тэр залуу болсон хүмүүсийг сургах, гадаад эрчим хүчний салбаруудад итгэх нь одоо хуучирсан байгаа станцуудаа янзлах гэдэг. Энэ олон зүйл бидний өмнө хүлээж байгаа. Гадаадын шууд талгаар нь уулуурхаас салбартыг нэрлэж байгаа. Тэгэхээр цаашид нь хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх татах тал дээр ямар арга хэмжээ авахар болсон байна? Засгийн газрын урд хугацааны бодлого дээр энийг яаж хэрэгжүүлж ажиллах вэ? Хөрөнгө оруулалтыг татах үүднээс одоо IMARC гэдэг одоо
гэсэн үзэсгэлэн би бас өөрөө оролцоод ирсэн. Үзэсгэлэн яах вэ? Энэ чинь нөгөө юм хөрөнгө оруулагчдын форум тийм энэ үйл ажиллагаанд одоо нэгэн тийм ирчтэй зөрөгтэй болгохыг Монголын тал дэвшүүлсэн. Энэ одоо бодлогынхаа хүрээнд бид нар бас одоо энэ 3 сард болох дэлхийн хамгийн том одоо энэ хөрөнгө оруулагчдын шуудгыг уулзах бидакт оролцох гэж байна. Энэ үйлчлэн Монголын талыг юу ярих бол юу хийх бол ямар тааламжтай нөхцөл санал болгох бол яаж иргэн ирэх бол гэдэг дэлхийг үлээж байгаа. Тийм ч учраас бид тэр уулзалтанд маш өндөр ачааш өндөр ачааж байгаа. Тэгээд ч энэ хоёр уулзалтын дараа бид нар 10 сард майнинг вик харах хэмжээг 10 сард хийх. Тэгээд энэ хоёр уулзалт өрөвдөн 10 сард ухаа гэдэг би хэлж байгаа. Тийм учраас 10 энэ системтэйгээр ингэж явснараа манас одоо уул уурхаан салбарт гадны хөрөнгө оруулалтыг одоо тэм зүү оруулах энэ гурван амууд ажиллах маш хүн болно гэж байна. Бас нэг дараагийн ажил бол бид ашиг мартамтай үйлдэлд тодорхой үйлчлүүдийг оруулж байгаа. Тэгэхээр цагийн хүртэл бүр тав бүх зөвшөөрлө ярьсан цагт. Зочинтой гэр